Тэгэхээр ерөнхийдөө юу гэмний анхны дасгалжуулагч очиод хамгийн анх сонсч ирсэн энэ үг одоо Стивен Ковигийн нэг гайхалтай үг гэдэг. Миний begin with the end in mind гэж тий гайхалтай үг гэдэг. Энэ үг нөгөө нэг юу дээлээ 7 habits of highly effective people гэдэг. Тэр номыг уншсан юм уу? Стивен Ковигийн авартаа үнэ. Мэдгүй юу тий? Тэгэхээр энэ ном одоо юу гэв нөлөөтэй хүмүүсийн 7 дадал гэдэг та Монгол хэлээр орчуулагдсан байсан за. Ямар хүмүүсийн нөлөөтэй хүмүүсийн 7 дадал гэдэг айгүй алдартай ном маш сайн одоо менежментийн ч юм уу хувь хүний амьдралд одоо бас их том тий боломж ур чадварыг нээж өгсөн ном багхгүй. Тэгэхээр энэ номон дээр юу гэж хэлдэг вэ гэхээр begin with the end in mind гэхээр хаана очих гэж байгаагаа мэдээд тий юмаа хийдэг. Ямар зорилготой ямар үр дүн гарах гээд байгаа тий бид нэр зорилго гэдэг сэдвийг ярьж байгаа учраас тий анх удаа би энийг сонсчих хөө энэ ч юм уу нэр ямар миний хувьд л баг ээл одоо юу гэдэг нээлт болж байгаа аахгүй бүхэл бүтэн би баг юу хийх гээд байгаа хаана очихогоод байгаагаа баг мэдэхгүй баахан юм хийгээд байдаг юуныг төлөө хийгээд байгаа тэг хүн болгон таалагдах гал юм хийгээд байдаг тэгээд тэрийгээ би хувийн зүгээс гэх юм уу тий анх одоо Стивен Ковиг энийг сонсч ил бүр яг энэ үгэлбэрийг сонсч ил миний тахин яг дон гэд ордно шүү дээ хүн яг нэг мэдрэгдсэн шүү дээ тий тэгээ энэ үг мэдрэгдэжсэн тэгээ тэрнээсээ хойш ер нь зориг гэж ямар чухал юм бэ тийм бэ тий бид нэр тийм уучраас элтэн анзын асуудалд орооцлоо. Элтэн анзын болохгүй бүтэхгүй те хүмүүс намайг ингэж дээ, энэ хүн тэгээд энэ хүний миний талаар ингэж яриад байна гэдэг юм уу? Хов живэн санаа зовоод те. Яа гэдэг өөртөө яг яах гээд байгаагаа баг мэдэхгүй. Хүмүүсээс л айгаа эсвэл одоо нийгэм ингэж дээ, одоо мөнхгүй очин те. Энэ хүн намайг дээрлэхэд байна гэж яриад байдаг хүмүүс амьдрал дээр те ямар ч өөртөө яг хаана өгөх гээд байгаа юу үсээд байгаагаа мэдгүй. Тийм байдаг байсан юм байна гэдэг би одоо эн Стивен Ковигийн үгийг сонсчээд анх удаа бүр гайхаж ижилээ. Тэгээ тэрнээс цааш номын ч гэсэн үнсэн энэ баг одоогоос бараг 7-8 10 жилийн өмнө хавар ойлцоо 10 жил 9 жилийн өмнө юм байна. Анх энэ үний номыг олж уншчихэд би тэгж бодож байсан. Тэгээд яг дасгалжуулагч бодоод болох үе шатны дээр яг тийм гэхдээ юм сурцдаг гэдэг нь 8 жил юм уу? 7-8 жил юм уу? Ойлцоо. Гэхдээ ингээд яг тэрэн дотор байж хахад ерөөсөө надад хамгийн анх түрүүнд гэсэн бууж ирсэн үг одоо энэ ахгүй begin with the end in mind одоо төсөглөө харж ээж би одоо төсөглөө оюун санаанд төсөөлж ээж тий ажиллаа хийл гэсэн үг ахгүй эхэл гэсэн үг ахгүй тэгэхээр бид нар трийгээ л мэдэх ёстой тэр маань юу вэ гэдгийг л таних хэрэгтэй байгаа ахгүй.